Эрхэм оюутан сурагчид эцэг эхчүүдээ амжилт бүтээл алдар нэрээ ахиулах хүсэлтэй хүн бүр анхаарлаа хандуулна уу? Оросын холбооны улсын элчин сайдын яам, боловсрол соёлын шинжлэх ухааны яамны дэмжлэгтэйгээр Оросын үндэсний боловсролын үзэсгэлэн 2016 энэ сарын 17-19-ний өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. Үзэсгэлэнд Оросын холбооны улсын шилдэг ихтэй сургуулиудын төлөөлөлд оролцож, таны эсхийг хүссэн сургууль, эзэмшихээр зорьсон мэрэгжил, мэдхийг хүссэн бүх хил мэдээллийг нэг цэгээс өгнө. Энэ үзэсгэлэнгийн үеэр 400 орчим тэтгэлгийн хуваариас сонгох алтан боломж бүрдэх юм. Боломжийг бүү алдаарай. Хойд суршид мэрэгжил эзэмшсэн 60,000 хүн бий. Бүхэг үргэлжлүүлэх дараагийн хүн нь та байх болно. 2016 оны 3-р сарын 17-19-ний өдрүүдэд Оросын шинжлэх ухааны соёлын төв уулзцай. Амжилтын гараага үзэсгэлэнгээс эхлэх түн.